Миний шүтэн холын бүдэг хэн цагийн минь хоньны ихэн үлгий чи. Энэ хорвоод юуг шүтдэг юм бэ гэж эзнээсээ одоо асуу. Тохойн чинээ хинэлх үед минь толгой дээр минь зүйлттэй байсан. Эсгийгээр хайчилсан үнэг чи эзнээсээ одоо ингэж асуу. Шүтлэгтэн бичгэлээ би шүтдэг ганцхан шүтэнтэй. Огторгыг тэнгэрт би шүтдэггүй. Одон гарагч би шүтдэггүй. Омголон төгшин байгалийн сүр үзэгдэл би шүтдэггүй. Олны хилам хараал хэрүүлд би шүтдэггүй. Нүд аниж хувь тавиланд би шүтдэггүй. Нүгэл буян бурхан чөтгөрийгч би шүтдэггүй. Би эмэгтэй хүнийг шүтдэг юм. Би их хүнийг шүтдэг юм. Би ээжийнхээ шүтдэг юм. Би гагцхүү би гэдэг дотоод ертөнцийн минь. Би минь хүчин чадлын минь. Биштэд итгэлийг нь бүтээсэн аугаа их тэр уран хүнд амьд баримл, амьд зураг, амьд дуу бүтээж бурхан багшаас ич чадлаараа давсан буурал өстэй бяцхан эмгэний өмнө өөрийн ирэхгүй өвдөг сөхөрнө. Их хүн олон чиг надад миний ижи шиг байгаа ч үгүй ч үү. Энэ Христ итгэлтэн олон ч намайг миний ижи шиг хайрлаач үгүй ч үү. Тэнгэр шиг үжим төвчээртэд нь тэнгис шиг гүн нинжин итгэлтэд нь эглийн эгэл энэ хүнийг би шүтдэг юм. Эр би эвдэж тэнгэр тулмаар хэрэгдэг дэвч эрх багийнх шиг минь нууцланхан байдаг. Эвдэрч хүний нүдний булаа болсон ч эвидэ эрдэнэ мэт өрмөнө гэж эрхлүүлэнхэн байдаг. Өсөхөөс өдийх хүртэл өвдөг сөхрөөгүй үнэн мөнхийн ганц миний шүтэн. Өнөөдөр намрын навчиг болсон өчүүхэн шар